Үжил. Чи хэлээ. Чи хэлээ. Өөрөө их чинь юм мэдэж. Сайн байцгаана уу? Зүгээр яриач. Тэр тэнхлэн ярьчих. Ингээ би мартсан. Хүмүүс хоёр. За. Тэмцээн зохион байгуулж байна. За, ямар тэмцээн зохион байгуулж? Челленж хийж байна л ингэ хэлж л та. За, тэгээ тэг за. Челленж хийж байна. За, ямар челленж вэ? Тэр цааз хулуудаад хожигдсон ингээд усанд дүүрнэ. Юугаа дүүрэхийг тодорхой хэлээч. Усанд их дүүрнэ үзэцгээе. Хай, гурав айлан дээр бас мас цас хай цас цас. Oh my God. За, Тэнхлүү нэг түрүүллээ. За, ахиад. Хай чалаа гурав айлан дээр мас мас цас хай мас цас. За, ахиад таачлаа та. Усын жоохон багасгал. Зүгээр. Наваа. Их устай байна гэнэ манай эдний хоёрын аав. Энийг оруулна штэ. YouTube-д оруулна штэ. Хуран ачуур. За, аав нь YouTube-д орсон шүү. За, үргэлжлүүлцгээе охтуудаа. Хай чалаа гурав айлан дээр бас бас цас. За, энэ чинь анхныхаа удаад өргөж байна. Яа. Тэр байна. За, 2-1 дүрцэн үү? За. За, 5 удаа л тоглоё за. Үгүй. 20. Пуа. За, 20-ээс арай хүүхдүүд уйдчих штэ, тийм удаан үзэхлээр. Үгүй. За. Хай чалаа гурав айлан дээр бас бас цас. За. 2-2-ын харьцаатай дүрлээ. Оо, дуудлага ирчлээ. За, яаж байгаа. Хай чалаа гурав айлан дээр мас мас цас. Бас мас цас. Ус мас цас. Тэр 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 тэр. Ачаарай. За. Тэглээ. Тэгэхээр дундуур нь гоё гоё сонирхолтой юм ярьж тэгэхгүй хүүхдүүд уйдлаа. Мэдэхгүй, та өөрөөс чаа. Би юу ярих та хоёр. Чоло дава гурав айлан дээр. Баяртай.